Тухайн алдаан хайрхан руугаа жил заавал нэг явна. Явахдаа би бол босох тэнгэрийн даваа. За яг зөвхөн босох тэнгэрийн даваас цааш бол би нэг ч хараалын үг гэдэг юм уу те сандрууг хараад хэлдэг шүү дээ. Хэлдэг шүү дээ. Ч юм уу те одоо зүйл бус одоо үйлдэл гаргах, ярих те огт байхгүй. Ер нь бол очихынхаа өмнө 2 3 хоног хүмүүс сэтгэл санаа би хаах юм ер нь цэвэрлдэг. Би тэгээд дээл уцаа сайхан аваад бүсээ аваад очиод тэгээд сайхан хайрхан руугаа дэшэвэл би нэг чалхам гიშгдэггүй яг би нэг удаа гарч ирсэн. Манай бид дөрөв ивчсэн мод хожинд баяраа мажуухай тамира бид дөрөвсэн. Тэгж нэг хайрханыхаа ороо дээр ганц гарч үзсэн. Азар нэг удаа гарч үзсэн. Ахиж бол ээж гарахгүй. Хөвгдөөс чахад дэшэвэл гიშгэхгүй гэж боддог. Тэгээд өөр хормойд нь одоо өөр доотлолтон дээр очиж суугаад сайхан одоо дээл уцаа авч байгаа бүсээ сайхан тавьж байгаа. Тэгээд л залбирч мөрөгчөөл буцаална шүү тавьчихдаг. Би нэг удаа явж исэн. Ялдаж явахгүй хэлж байгаа үнэн. Ингээл босго тэнгэр таваал сүрдмөрс. Яа гэлвчтэй. Гişгэж тийм үү. Яа өөрөө ирэхгүй нэ тийм. Нөгөө морь ирэхээр огчлоо гэдэг шиг л. Тийм байхгүй. Тэгэхээр би яг Монгол юм хүндлэн хайрлна. Яг би нөгөө хүн чинь нөгөө анхудаа амьдарч байгаа болохоор гэдэг шиг зарим юм мэдхгүй юм одоо тэгээ байж байгаа нь ааваас хойш нэг хамтартай болооч удаад. За хүмүүс шүү дээ нэг өдөр л хүн одоо тэгэл яваад байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр бас өөр хүүхэд маань нэг за энэ аав юм хэрэглэсэн хамтар онгоолгож үзьегээд нэг онгоолгож үзэхэд аавын нэг манай аав юм нэг ганц дээл үйдэг. Дээлийг нэг сайхан баримтглаа дотор нэгээ. За дотор яг миний нэг хөөрөг хазаар хит утга тий. За бүснүүдээр хийж тий. Бүх юм хамтартай хийжтэй. Тэр нэг дуртай. Монгол ёс заншлаа хөндлөхгүй л монгол хүн байхад яах вэ? Яг би тэгээд халуун нэвтрүүлэг дээр хэлсэн юм аа. Одоо тэгээд дахиад хэлчихээ. Тэгээд яг манай аав нэг одоо миний хөө нэг айхтрыг хумуухан humсгүй хамралтай нэг шочоноо техносгол яваарай даа гэж хэлсэн үг. Хийг одоо зөвхөн жүжигчний хувьд бид нар задлаж ярьдаг. Задлаад бодохоор бол их агуун өргөн утга агуулгатай юм хэлсэн юм билээ л. Тэгээ би яг боддсон байхад урлагийн хүн чинь урд нь алхах хэрэгтэй шүү дээ. Тийм ээ. Урлагийн хүнийг хараад самсныхын нэмгээр нэг өлөн хэрэг татчихсан ч юм уу те. Эсвэл нэг толгой тархи аваагүй нэг хэд онцгсон. Батын готлон тоос шороотой. Ийм хүнийг хэн хөндлөе? Би хүн зарим төжтэй. Би их энгийн хүн. Үгүй. Та тэр хувьд байхгүй. Би их тийм борог. Тий. Үгүй. Та бол урлагийн хүн бол урлагийн дагуур болсон хогчно. Тэгвэл та цэвэрхэн цэмцгэр лаг байх хэрэгтэй. Хүн таныг хараад яа айгүй явчтэй. Ямар гайхалтай хүн бэ? Ямар гоё өмөртэй ус мөртөж байна. Ямар гоё ах вэ? Ямар гоё харилцаа байна. Харах хэрэгтэй шүү дээ. Яг гоо хүн алдна л да хүн юм болсон. Тэгэл заримдаа хүнтэй муудалцах үг ам зөөрөх юм гаралгүй л яах. Чи одоо амьдрал юм чи. Гэхдээ ер нь уг суурьндаа байх хэрэгтэй шүү дээ. Урлагийн хүн бол. Би чи гар дээр бас алдсан шүү дээ зэгаа. Бид нар чинь 3 машинтай зэрэгцсэн явж байгаа л араараасаа явж байгаа л тэгэл бид нар ч хамгийн хурдлын машинд явчихсан. Хамгийн хойдлын машинд ялгаж явчихсан. Тэгэл нэг машин осолтлоо. Тэгэл буцаал очисон чинь ингээ харсан чинь зөв зүгээр өгөн тэгшгэн байсан байхгүй юу? Наадал нь за ямар тайсан гайгүй байна гэж бодоод идсэн чинь 4 замын урсгал хийдэж шүү дээ. Бид нар надад туслах замаар ингэж ороод гол замаас ингээ машинууд орж яваад тэгсэн чинь ингээ харсан чинь ингээ эргүүлээд машин харсан чинь энэ талтан зүгээр ингээ бидний энэ талаас нь ирэхэд зүгээр ингээ харсан чинь бүтэн эргээд цаатал нь бурхан хооцсон байна. Тэгэл гаргаад ирсэн чинь өөрөөр гисэн тий. Ер нь яг нар мандаал байжсэн. Тэгэл орон үлсэн машин л яасан. Нөгөө 3 машин ингэж цовж орж явах дээдлээс нь хүнд даацсан машин ирчихсэн байхгүй юу. Тэгээ нөгөө 3 дахь машин амжиныг орчихгүй юу. 3 машин дараалаад одоо хүндлэн энэ замаас явж байгаа туслах замаас ингэж гарч байгаа шүү дээ. Эндээс төв машин замаас төв машин явж байгаа шүү дээ. Тэнгүүд яхны машин гараад 2 дахь машин гараад 3 дахь машин амжин гэдээ ортол нөгөөтг нь амжихгүй гар тэгэл. Арталтан далаа асууж явсан. Тийм арталт нь жолооч яг артал сууж явжсэн. Тэгээ гаргаад ирсэн чинь тэгэл хүн чинь эзэж өнгөрцөн гэж боддог юм л. Би ч мөр хиймэл амьсгая гээл тэгэл зээжин дээр нь ингээл дараал би ч бас ойрлоо. Тэгсэн чинь манай ирчүүд ер нь мэдсэн лээс юм байл л те. Ингээд өнгөрцөн байна гэж бид нар бол мэдхгүй байхгүй. Би мийвэл мэдхгүй. Би чинь тэрэл нөгөө хиймэл амьсгая гээл зээж мэйжин дээр нь дараал ойрлоод байгаа байхгүй. Би өөрөө мэдхгүй байгаа ш тэрийг чинь зүгээр ухаалтсан байна л гэж бодоод тэгэл төргөний тусламж машин ирэл аваа явсан ш. Тэгэл мэдсэн чинь энэ нь яг харамсалтай тий. Тэгээд их сонин шивдэг хүн би дараа л сонсч ирсэн. Хүн яг тэр орой таад чинь нөгөө нэг телевизийн юунд ягаал нэвтрүүлэг дараад тий. Нэвтрүүлэг дараад явдлаа. Ягаад чинь тэрийг зүүн сонгороо мэдээд гисэн юм шиг талайгаач бас гэл найс нь артай шүү өнтер гэл
Тийм. ярьж ирсэн. Охтуудад би тэгт ч юм байсан. Манай охтууд бөөнөрөө суучсан байхгүй юу? Тэгээ байжснаа. Найз нь хийжгүй өссөн тий. Ер нь жоохон юм хатуу та нартай айгүй муу харцдаг. Ер нь тийм байхгүй өөрөө. Гişмгэл ер нь юм штэ тий. Тэгэл тийм байдаг байсан шүү. Тэгээд найз нь айгүй хайртай шүү та нарт гэж ярьжсэн. Бүгднийг тэрж аваад үнсч хүмүүсэл. Тэгээ айгүй сонио. Өглөө нь ингээл бид чи явах ч би бэлгүүнийг өөрөө хувцлаад би бүр хувцалж өгсөн шүү дээ. Хүний амьдрал амар сонио. Тэгээд айгүй сонио нэг сонио юм тэгжсэн байхгүй бэлгүүнээ бүр талыгач бид нар явах гэж чад богоноор явсан байхгүй. Тэгээ богоноор явчихсан чи бөөнөр гэрээсээ хүн болгонд хоол дааж өгөөд манай гаражт машина тавьчаад за отгоо чи тийм хоол гэл манай бүх охтууд бүгдэнд нь хоол цагаад за бүгдөө гэр гэрээсээ ийм юм хоолтой ирнэ шүү. Бүгдөө гоё тэгээ солилцож итээ. Гэл тэгсэн чинь надад болохоор зэрэг цовын захиал манай заримд нь яг ийм нэг гуляаш ингэж хийдэг мэдэг гэл бүгд орчин зааж өгöd тэгээд бүр яг бид нар бүгдөө гэр гэрээсээ амар гой салаад малаад бүх юм хийж авчирч ирээд тэгээд нөгөөдчтэй амар идэв. Манай нөгөө талигач маань амар иддэг байхгүй юу. Тэста гоё яана ямар гоё юм бэ гэл ингээл идчихсэн. Тэгэл одоо ингээд нөгөө нэг яг тухайн үетэй холбоод бодоод байвал яг тиймэрхүү холболтууд аягүй гарч ирээд байгаа. Ер нь чаавас бид эдийнхаа гарын хоолыг идэх гэж бодсон юм болов уу гэлтэй өөр юм. Оройн нь яг ингээд бид нартай арай суучсан ч хайртай шүү гэж хэлжсэн үеийн бодогдоол хүчээ тийм л амар бодож амар хямрд юм л шүү дээ. Хэсэг бол ер нь миний шок мог гарахгүйсэн шүү дээ. Яг бол яг ингээд гар дээрээ алдсан болохоор бол ер нь бол амар хэцүү байсан. Ер нь бол амар шоконд ороод ингээд хүн чи яг тэнэг болчт юм л шүү. Яг ингээд нөгөө дэлхийд дайваад ингээд газар ингээд юм яг унах гадаг юм шиг. Надад ингээд гаднаас бичнэ хоцорч орж ирсэн охтууд нь. Тэгэл боёхоо яасан бэ гэсэн чинь алдчихлаа ш тэгсэн чинь. Тэгсэн чи би ингээ яваад байгаа юм шиг ингээд холдоод байгаа юм шиг би нэг нөгөө тэнд хаалганд нөгөө тэнд байгаа та дураад салхас гүйцэтгэх гэлсэн чинь би яг тийш очиж явсан чи би ингээд би тэнд ингээд унах гад ингээд дайвалзаад ингээд хаалга нь ингээд харагдахгүй байгаа юм шиг яг тийм болт юм л ш хүн. Тэгэл өрөөнд нь ороод тэрж аваад найз нэг үнсэл. Миний аав ээж хоёулаа мундаг. Миний ээж чинь одоо насаараа имчилээ. Одоо ч имших ажлыг хийж байна. Дэвтүрд гарцсан хугацаанд бүр амар олон жил хэтэрсэн мөртлөө зүгээр л ингээл ажиллаа хийгээ явж байна. Хүмүүсийн саналаар ард түмний хүүхдүүдийг эрүүл байлгах гэдэг нэг имчигээ явж байна. Аав манай соёл урлагийн байгууллагт соёлын яам гэдэгт тодорхой хэмжээгээр ажиллаад тэгээд үүрэгт ажиллаа гүйтгэж яваад нэг жоохон асуудал ингээд хороогийн мөнгөсийг үтсэн. Ахтан нэг хүний нэг тэгш заяа гэж байдаг шүү дээ. Би нэг хаалтаа байх ховгүй хүн л юм шиг байна. Намайг дөнгөж 9 дугаар ангид байхад орхоо явчих миний аав. Дараад нь би миний багш миний эцгийг оруулсан намайг соёл урлагийн сургуулиас хөөгдөх гээд байж хаад зүрхээрээ хамгаалаад гэртээ аваачаад амьдруулад чи бол урлагийн хүн болох ёстой гэд намайг хамт байсан аавын төшийг үзүүлж исэн юм дахиад орхоо явуулсан. Ханим наав намайг бүр өндөр түвшинд хайрладаг байсан. Тэгээд явчих юм. Хатан нэг тийм нэг асуудал байдаг. Хэрвээ миний аав Андалам давуу босрын Долдонгийн чулууны хамдын жижигдоо гэдэг хүн өнөөдөр миний тэрэгд байсан бол ямар их баярлж байгаа л дээ. Би стон хүүгээр нь тултал. Яг хүн хувь заяг өөр шүү дээ. Тэр надад л ийм хувь заяг хоногдсон юм байна.
ах нэг тэгж боддоо шүү. Нэг татчих. Ой. За тэгж үгүй. Би нөгөө цаамаг нөгөө ээжийнхээ тухай яриад уулзахаар за ингэж л хутахгүй юм шиг бодсон чи. Өөрөө явчих болдго юм ба шүү дээ.